шинээр суралцж байгаа нэг хоёр хүмүүс надтай. Амжилт нь бол энэ камера хит тоног үргэлжлэн яг зөвхөн гэр зургийн яг сургалт зөвхөн тийм аяг гэсэн. Зүгээр аяг зургч зүгээр аяг хянж юмаа гэсэн. Тэр яг нэг ер нь сургалт зарим зургчдын ч манай уран бүтээл хийгээд байна. Шинээр яаж байгаа юм шиг. Тэр 6 оны хүртэл үнэтэй. Тэр ер нь таны яг өөрөө чинь зураг болгодог юм гол дагнадаг чиглэлд ямар чиглэл байна? Ер нь бол тэгэл шиг бүх төрлийн зүйл яаж спорт, байгаль, тэгэл компаниудын зургийн зургууд байна, рекламын зургууд байна. Өөр нь өөрөө бол байгалийн зураг гэсэн үг л. Тэр сумаад орой өглөөний нар Тэгэхээр бидний энэ удаагийн дугаар маань ер нь секрет зургийг хэрхэн болгох тухай болно. Бидний секретийн тухай харуулахтай тийм дугаар байна. Тэгээд таны зургуудыг үзэх биелэх юм надад секрет зургуудаас энэ удаагийн цаа таныг сонсгоо. Тэгээд таны ер нь нэг хоёр зургийг аягүй сайхан нэг нөгөө дээр юм гэртээ нарч харж байгаа секрет нөгөө бидний тэмээтэй харж ярьж байгаа зураг үү. Тэгээд энэ зургийг тухай хэлсэн. Тэр нөгөө янгэртэй зураг бол өмнө бол гэж яаж вэ? Алтан загас битуруу нэг цом зураг Монголын баруунлаг тойроод өмнө нь гэгээтэй ам тэр ам ороо очичаад тэгээд сая ороо нар шиг юм орон дэше яваад салж яваад тэр зураг ингээд тэгээд би яг энэ хойд уух амьд тийш юм лээ яваад тэгээд яг нар шиг гэж байгаа юм бол бас яг дуранд нэг юу ороод ирдэг. Янгэр. Тэгээ нөгөө янгэртайгаа мараа ихтэй тутуулсан. Дээшээ буцалхуураа явуулсан нэг үзэж болчихсон. Яаж тэр дээр гарснаас гэдэг нэг үтгэл тэр бүгдээс яваад янгэртайгаа ингэж ирээ. Тэгээс нарч ингээд нөгөө янгэрч гараад ирэв. Тэгээд нөгөө зураг дуусаад яасан ч бүгд өндөр гарцсан. Тэр хатанд бүр авраг гарцсан. Тэгээд тийшээ яаж гарснаа өөр зургийн дагуу байсан. Тэгээ нөгөө юм үзээд зураг үзчихээд байна. Доош ирээд гүүг. Тэгээ нөгөө хоёр дээр очиж орооч нөгөө зураг тэмдэглээ. Тэгэхээр таны нөгөө тэмээтэй зураг. Тэмээтэй зураг өдөөний өдөртөө амралтаараа яг наашин бас тэгээд бас нэг үйл юм ороо. Тэгээд бүр хараад яг тийм болохоор олон төгний. Тэгээд бүр яг уун уцын гэсэн байдаг гэсэн байдаг. Тэгээд өөрөөс мороо нь тавьчихсан. Тэгж авчихсан. Тэгэхээр одоо таны одоо зураг багтаа ашиглаж байгаа камер санууд хөрөмж чинь юу юу ямар камер ямар зураг то Nikon D700 дурангууд 14 24 35 тал 80 тэгээд даан 50 тийм үү. Тэгэхээр ер нь сэтгэл зургийг буулгахдаа юм ямар дурантай байвал зураг маань илүү сонирхолтой байдаг. Би бол өөрөө ерөнхийдөө тийм зүүн зураг татчих байгаа. Тийм маш Тэгэхээр та нөгөө 89 84 тийм байна. За тэгэхээр таны зургууд маань ихсэн байрлал байдаг болохоор та Монгол орноор хэрэг аялсан байна. За ер нь нэлээд явж шээ. 8 оны төрсөйг сонгуул олимпиад Илбэг авт загсаа битгуур нэг 45 хоног бараа юм гадуур явчихсан. Бараа нь бүтэн дайрсан. Алтаа таван бүгд. Сутаад оргилд гарсан. Тэгэхээр бодлоо бараангийн бүтэн дайрсан тэндээс бол нэлээд зургууд дайрсан тийм. Зургуулсан тавсан. Дээр нэг янгрийн нэг сүлээд зураг авсан гэдэг. Тэр чинь бас их сони юм шиг. Өглөө нь бид нар болгон дээр нь бууцсан гэсэн юм. Зөвлөө авчихсан чинь.
цогцлоо дээрс нь орж ирээ. Яг янгирууд буугаад ирдэг. Тэгэхээр хажууд аппаратаас чинь нөгөө татдаг дуран бий. Машин байгаа мөлхөөд загсаа машин загсааг сэрээгээ элбэг харам өглөөгөр явж байгаа. Тэгээд дурангаа уцаа мөчөкөнд яа. Дэвтэрч баг өмчлөлт дотроос ингрийн зураг авсан. Тэгээд тэр юм дээр мөчөкөнд нууц зүйл болоод тийм. Тэгэхээр тэр зураг маань ямар зураг болсон бэ? Тэр яг өглөө яг усандаа ирж байгаа. Гэтэ яг нөгөө тийм намаа жижиг холбол юм дээрээс. Тэр өглөө элбэг авахгүй зураг авсан. Дээш нь оюуруу хараад мөнд хөөдий яг өглөөний хөөд. Та яг нэг зураг болохтай яг аль цагуудыг хөвчлээ шүү дээ. Яг өөрийнхөө өсцөд хөвчсөн зургуудыг болохтай. Юу нь ч янз бүрэлтэй. Ер нь цоцолын өглөө оройн өдөрч саам л та. Мантай, бороотой, салхитай тэр нэг бол. Яг хамгийн тустай орой бэлдүүл. Яг тэр орой бүлэний нар мандах нар чардаг юм цаа зураг болдог зүг зүг. Тэгээд бас мантай ч юм уу бүрхүүд өдөрчсөн бас гоё байдаг шүү дээ. Тэгэхээр та хоёрын ярьцлын юм цаг хэрэг өнгөрч байгаа. Сүүлийн доор нэг танд урч байна. Энэ зураг номер гарч байгаа. Өнгөрийн moments in the за энэ хэдүүл ад сурах сүлжээтэй үзэх бодлоо гэж. За дөрөв хэлтэр гэсэн. Тийм. Энэ зүйлээс нь танай зураач студ. Зэ. Я бүгд таны өөрийн бие даасан юм. Тийм, бие даасан. Сая нөгөө сайчлаа. Тэгээд ч юм гэдгээс. Энэ хүн сүүлд орсон зургуудаар цаашлуулж дан таны өмнө авч ирсэн ерөөсөө нийт зургуудаас тийм. Одоо ингэ цааштай нэг зурглаад үүсгэжүүлээд ингэ явах. За тэгэхээр хэд үзэн сохоолсон маань энэ гайхалтай зургийн цомог гарсан байна. Гавхнаас энэ сонирхоод үзсэн. Хэрэгтэй байна. Тэгээд зургт ороход маш их туссан гүсгийн гамбат цэг гамаагийн чинь фикцээ эртнээ толгаах одоо маш их талхаж чаддаг шүү гэж. За тэгэхээр бидэнтэй сонирхолтой яриа өрнүүлсэн. Татахтай баярлалаа. Энэ амжилт зөндөө ажилласан. За та бүсээс тийм өндөр ажилласан. Дижитал камера зургийг RAW болон JPG форматаар буулгадаг байгаа. Тэгэхээр JPG формат нь зургийн эцсийн байдлаар буулгасан боловсруулсан зураг үүсгэдэг бол RAW формат нь түүхий формат буюу дараагийн процессыг шаарддаг. Илүү дэвшилттэй мэргэжлийн гэр зурагт RAW форматыг эмтэлгүй ашигладаг бөгөөд үүнийг тусгай програмаар ашиглаж сайжруулан боловсруулж гаргадаг байгаа. JPG форматыг энгийн гэрийн хэрэглээнд ашиглахад илүү тохиромжтой. TG компьютерийн төв. Omniforce компани нь 30 жилийн түүхтэй салгасын тэргүүлэх TG брендийн бүх төрлийн компьютер түүний дагалдах хэрэгслийг хамгийн боломжийн үнээр Монголд оруулж ирж 2 жилийн баталгаа өгч худалдаа авч байна.
Мөн өмнө нь хэрэглэгдэж байсан компьютеруудад баталгаа гарган иж бүрнээр нь 198 мянган төгрөгөөс, ноутбукийг 298 мянган төгрөгөөс эхлэн худалдаалж байна. Нэмж хэлэхэд Монголд анх удаа ноутбукны нурсан батарейг сэргээж байна. Та бүхэн манайд хүрэлцээр хөргөнөөр үйлчлүүлээрэй. Манай аяг баруун дөрвөн зам 11-р сургуулийн ард компьютер лен төвийн баруун тал холбогдох утас 701480 тэгдэг 99-48076. Нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар инхүү өндөрлж байна. Бидэнтэй хамтаас үзэгчтэй баярлалаа. Бидэнтэй холбоотой санал хүсэлтээ доор гарч утас болон Facebook хаягаар заавал ирүүлээрэй. Ингээд дараагийн дугаараараа эргэж уулзлаа түр баяртай.